Өдрийн мэнд. Намайг Эрдэнэ Оржийн Нэмэлт дэлгэр гэдэг. 32 настай. Бизнес удирдлага нэгтлэн бодогч мэрэгчлээ. Намайг Нямжавын Отгон Баатар гэдэг. Би 37 настай. Нэгтлэн бодогч мэдээлэл зүйч мэрэгчлээ. За тэгээд олон улсын байгууллагад ажилладаг байсан. Одоо бол Herbalife компани зүв алтын зөвлөх хийдэг. Хоёр хүүхэдтэй дөрвөлөө амьдардаг. Ийм гэр бүл байна. Хамгийн анх манай ээж намайг анх зөвлөсөн. Тэгээ анх нөгөө клубт миний охин нэг очиад үзээч гэхэд нь аюу дургу нилээн дургу очижсэн байхгүй. Ээж нэг сүлжээний юм надад ингээд шахах гад нэг бараг би хүн нь болох гад ингээд очих гооч байгаа юм шиг тэгээ маш дургу очижсэн. Хүмүүсийн амд амдсан яриа сонсдог байлаа шүү дээ. Идчээд тэгээд жоох үрдүн гарчгаад хаянгууд бүрдэл баваад эцнээсээ эс бүр ингээд тархалаа явчдаг нэг юм сүлжээний шахааны юм бизнес ч гэж би ойлгоогүй. Тэгээ хамгийн анх клубт очилсан чинь клубийн уур амьсгал тэгэл нуу эрэг байдал маш их татагцсан. Тэгээ би чинь клубт одоо 10 жилийн өмнө гэхээр дөнгөж жоохон дөнгө 20 гаруй наснда клубт аваад очилт үзчихсэн. Эхнэртэй суугаад одоо 6 жил болж байна. Тэгэл ер нь суусан цагаас хойш бол клуб гэж ямар газар байдаг вэ? Ямар хүчтэй хүмүүс ингээд өглөө болго уулзаад инээдтэй баяр хөөртэй найртай байгаад идэгийм бэ гэдгийг ингээл зах цухаас нь мэдэрч эхэлсэн л тэ. Зөвхөн одоо тэр клубын хоолноос гадна тэр клубдэр байдаг хүмүүсийн уур амьсгал маш гоё эрэг хоорондоо инээлцсэн ханиалцсан одоо манай клуб ч заримдаа ай тавьцсан бүр өглөө тэр чинь 7-8 цагт байж байгаа шүү дээ. Баар нь бүжиглж байгаа юм шиг дискод нь. Тэгжсэн наа чанга дуу тавиад дуулна бичгэн л. За тэгээ дуулаад байжсэн бүгдэрэг гинт ойлно. Ээжийн тухай дуулжсэн наа гинт бүгдэрэг уураад л ойлаад л нөлөөс үлсэн арчсан сууж яадаг. Гих мэтлэн ийм эерэг уур амьсгалууд нь бол аягүй их нөлөөлдөг. Манай клубын хувьд болохоор налаахт өргөтэй байдаг. Бидний хувьд одоо ерөнхийдөө яг ажил гэхээс илүү бараг ийм хобби гэх юм уу? Ингээд тэгээ нөгөө гэр бүлэрээ, найз нөхдөрөө, одоо хайртай дотны хүмүүс тэгээл өглөөгөө ухтдаг тийм орчин байхгүй юу? Клуб гэдэг чинь нэг өглөө маань одоо яаж эхэлдэг вэ гэхээр өглөөний цаг манай 5:30-аас эхэлнэ. За клубээ 6-аад онгойлгоно, 10 цаг хүртэл ажиллана. За тэгэхээр манай клуб болохоор 30-40 хүнтэй, өглөө 30-40 хүмүүстэй, маш гоё олон хүмүүстэй найз олно, салбар салбарын найзуудтай олно, тэ тэр хүмүүстэйгээ маш гоё дотно болно. За ингээд 10-аас хойш болохоор бид нар 7 хоногт нэгээс 2 та одоо сургалтын цаг гэж гаргадаг. Одоо хамт олонтойгоо суралцах цаг гэж гаргадаг. Энэ клубуд бол ер нь залуу хүний хүсдэг мөрөөддөг хамгийн юм байдığım шиг санагддаг. Ягаад гэвэл тэнд чинь аялал нь байж байгаа. Тэнд тодорхой хэмжээний бизнесийн хүчин зүйлүүд нь байж байгаа. Миний хувьд бол ингээд олон улсын байгууллагад хэдийгээр ажиллаж байгаа ч гэсэндээ манаа он надад ингээд орлого харуулж эхэлсэн багхгүй. Чек харуулаад өдөр тутмын ийм орлоготой байдсан шүү дээгээл. Клубээ дуусгаад өдөртөө ийм орлоготой байдаг. Одоо сараар үрчих юм бол 30 мянгаар үржид хэд байх вэ гээл надад баг бодуулаа л тий. Тэгэл дээр нэмээ чек авдгийн штэ гээл. Миний цалин энэ хүний одоо надад мэдрүүлээд байгаа орлого хоёр бүрийн тэнгэр газар шиг ондоо байсан байхгүй юу? Клубын зочтоосоо ингээд клуб яг ямар орчин бэ гээ ингээд асуухаар тэгж байгаа байхгүй юу? Эрүүл амьдралын зөв дадлыг олж авдаг газар. Одоо маш олон одоо эрүүл химаягийн дадал сургадаг газар. Тэгээд ир яг зөв зуршлуудыг яг ингээд дадал болгож өөрийн одоо өөрийн амьдралдаа химаягтай суулгаж олж авдаг газар гэд. Нэг газраас нөгөө газарт нөгөө бүтээгдэхүүн авчираад зардаг тийм ойлголт бол биш. Одоо яг бидний бизнесийн онцлогч нь болохоор тухайн хувь хүн бүрт маш гоё тийм үнцэнтэй харилцаа үүсгэж эрэг ийм байдлаар олон жилээр ийм тууштай гоё харилцаа үнцэнтэй харилцаа үүсгэж ингэж туулж ажиллаж ингэж явдаг нь маш онцлогтой. Herbalife-ийн хоолнуудыг хүмүүс асуудаг байхгүй. Гүүл гэдэг юм уу? Бараг л нэг туулгуугаад гүүлгээд хамаг ходоод гэдсээ гаргаад тэгээд чинь хайдаг юм шиг ойлгоод байдаг. Тэгэхээр би одоо жишээ нь өөрөө 86 долоотой байсан. Нилээн тарган байсан байхгүй. Одоо би өнөөдөр би жингээ үсгэж 68 кг-тай байсан. Тэгэхээр чи өөрөө хэмээн 18 кг хасцсан гэсэн үг байхгүй. Тэгээд миний биологийн нас гэж байдаг байхгүй. Тэр нас нь 12-оор залуучдсан. Яг энэ хоол идэж эхэлснээс хулаал ерөөсө биед маш их өөрчлөлт гараад эхэлсэн байхгүй. Бүр ингээл ихч хүчтэй болвол ажил хийгээд ядрахгүй те. Өдөр шөнө өглөө оройгоо ажилтаа байсан ч гэсэндээ ядрахгүй байх ч юм уу те. Ийм эрэг нөлөөлөлүүд гараад ирсэн. Тэгэхээр энэ хоол чинь ерөөсө гүйлгдэг, туулгадаг биш. Тухайн бодисын солилцоог сайжруулдаг. Тухайн бодисын солилцоо өөрөө сайжраад ирэхлээр өөртөө бага идэвхтэй ч ингээд туугааргацдаг. Эсвэл дутагдталтай шим дижэлийн дутагдал байх юм бол тэрийг авчдаг. Ийм л хоол байхгүй. А тэрнээс одоо шууд нэг өөхийг хайлуулалч юм уу те. Тийм амар ич хэдийн юм бол биш. Энэ чинь ерөөсө шинжилгээний суурилсан хоол.
яг энэ 10 жилд бол ерөөсө харамсаж байгаа тохиолдол байхгүй. Энийг шал дэмий юмроо орчихтэй ч гэдэм үү. Тийм бодлоо л ерөөсө байхгүй. Харин чэсэргээрээ нөө юу одоо карьерийн шатаар тий маш гоё юм шударгаар ингээд зөв дараалтаа ингээд өсөх боломжтой. Тэгээд тэтгэврт гарахгүй. Тэгээд тэр зүйл нь бол маш гоё таалагддаг. Тэгээд энэ бизнесмен болохоор нөө өв залхамжлагдана гэдээ яг энэ хэсэг бол маш их таалагддаг байхгүй. Ерөөсөө бид нар чинь юуны төлөө ажиллаж байгаа гэхээр дандаа л үр хөвгүүдийн төлөө. Үр хөвгүүдээ том болохоор яах вэ? Ямар үнэтэй суух вэ? Юу хийж амжирах юм бол ямар мэрэгжил эзэмших юм бол гэхэл ингээл өдөр тутандаа заримдаа ингээл харж байгаа л унтж байгаа хөвгтөө хараад тийм боддог штэ. Тэгин гут л энэ бизнес чинь өөрөө өвлөгддөг учраас бид нар бид хоёр нэг ямар төвшөнд очив тийм те нэг төвшөнд очиод одоо байхгүй боллоо гэхэд энэ бизнес маань хүүхдүүд маань өвлөгдөх юм байна гэдэг ийм гоё зүйлийг ийм гоё одоо хаан чи ийм бизнес бий бол байдаггүй байх л гэж бодож байна. Одоо тухайн одоо хурандаа цолоо ч юм уу хүүхдүүдтэй шууд өвлүүлж болохгүй шүү дээ тий. Одоо дид хурандаагаа ч юм уу би хүүхдтэй өвлүүлэх гэсэн тохиолдол байж болохгүй шүү дээ. Бидний хувьд болохоор энэ бизнесийн онцлог нь болохоор одоо бид нар өөрсдийн нөө борлуулалтын орлогоо хүүхдүүдтэй шууд одоо тэр хүүхдүүдтэй өвлүүлэх дамжуулах юм боломжтой. Энэ нь бол маш том давуу талтай гэж олж харж байгаа. Үр шим нь их хэдиж гэсэндэ тодорхой хэмжээгээр бас бид нарт бол ингээд нөгөө нэг золиос гэж байдагтай адилхан. Өглөөд ээж нь байхгүй, ажилдаа явцсан. Тэгэхдээ яг уу 10 11 гэд хүрээд ирдэг л дээ. Тэхэр ч нөгөө нэг хэдийгээр одоо ингээд нөгөө нэг гоё инеж ханаагаад байж байгаа ч гэсэндэ энд бол бас маш их хөдөлмөр ордог. Тэгээл одоо тэр маань болохгүй байна, энэ маань болохгүй байна, энэ маань жингээ нэмээд ирцэн байна, энэ маань ингээд болохгүй бүтэхгүй ингээд явчихсан байна гэл энэ болгон дэр ингээд санаа зовнох те. Энэ үний чи хажууд ингээд байж байгаа чинь тэр хүмүүсийнхэнтэй санаа зовнол өнөөсөө туслуулаа л те. Ингээл тэр хүмүүстэйгээ л ерөөсөө ингээд зэрэгцээл яваад байдаг. Тэгээд яг ингээд аргагүй 10 жил ажиллаад ирэхлээр одоо тэр клубын багш гэдэг бол тухайн хүмүүстэйгээ бүр ингээд уусаад аль нь юу мэдэрч ийн хин нь яачв яг л нөгөө нэг 10 жилийн багш хүн хүүхдүүдээ бүгдийг ингээд мэдэрдэг болсон байдаг штэ. Яг тэрнтэй адилхан болсон байдаг. Тэгээд тэд нар чинь ингээд дандаа том хүмүүс баа штэ. Яг зарим тохиолдолд бол гүнээр ямар хэцүү ажил вэч гэж бас бодох тохиол бас гарна шүү. Сайхан аз жаргалтай сайхан үе бол ихэнхтэй. Гэхдээ хааны хааныг бол ингээд манай хүн чистэ гондуухан байх те. Ийм тохиолдолд л гарна. Энэ хүмүүс чинь ингээд бүгдэрэг ингээд хайхгүй л яах юм бэ? Энэ хүмүүс ингээд эрүүл зөв хим маягтай болохгүй л яах юм бэ гэл. Ийм толгой өвтгсөн санаа зовоолсан асуудал миний хувьд бол ингээд үе үе төрдөг. А гэтэл манай хүн бол ингээд яг гардаад явдаг хүний хувьд бол бүр илүү их толгой нь шаналж ингээд явдаг байх гэж би бас одоо хайртай өнөөс хаяа хаяа хайрлж явдаг юм да. А цаашдаа бол энэ бизнесээ хийсээр байх гэж боддог. А энд ингээд байлгаад байгаа зүйл юу гэхээр мэдээж чанартай бүтээгдэхүүн байгаа, чанартай хоол байгаа. За тэгээ хоёрдогт гэвэл дандаа нөгөө эрэг хүмүүсийн дунд тий байдаг нь маш их таалагддаг. За гуравт гэх юм бол дандаа нэг юм өсөе, өөрчлөгдөе тий хөгжиё гэсэн дандаа тийм сургалтын систем нь хүртэл бидрийг ингээ хөтлөөд ингээд явчихтан бас маш их таалагддаг. Тэгээ нөгөө би бол одоо яг ингэж олж хараад байгаа байхгүй одоо яг ингээд өөрийгөө олж авангаа өөрийгөө хөгжүүл ингээ одоо давхар нөгөө бизнесээ өргөжүүлэх аргаа ингээд суралцаад явдаг юм давхар одоо юм үр өгөөчтэй салбар. Хэрвээ би одоо Herbalife-ийн бизнес руу ороог байсан бол хурган даргаа игээл тэгэл. Тэгэхээр би бол яг тэгэл нэг стресстэй, бухимдалтай, тэгээд нэг айхтар тийм цаг зав байхгүй. Тэгэл өдөржингөө ажилтаа, ийм л ажилтаа л байх болсон болов да. Нэгдүгüрт бол энэ бол бас бизнес бүгд мэдж байгаа. А хоёрдугаарт бол энэ хүнд аз жаргал гэдэг юм ийг өгөөд жаргалтай сайхан байлгаа. Тэрний хариуд санхүүг олж авдаг ийм бизнес байхгүй. Тэгвэл бид хоёрын хувьд бол ингээд санхүү гэдэг зүйлийг нэгдэн тавихгүйгээр нэгдэн тэр одоо гой сайхан болж байгаа хүмүүсийн үр дүн маш гоё бид хоёрыг аз жаргалтай болгодог байхгүй. Надад ийм гоё аз жаргалыг бэлгэсэнд баярлаа гээл одоо манай үний чинь тэмэрж аваал те. Баярсан талархсанаа илэрхийлээл хоёр талаасаа нөлөөсөө туслуулаад ингээд байж байгаа. Тэр үеийн аз жаргал бол бид хоёрт бараг тэр санхүү гэдэг зүйлээс илүү тэг ташаал үү. Ташаал одоо мэдрэмж гоё сайхан тэр зүйлийг өгдөг. Тэг үрдэн үйлдвэрлэх гэж одоо өглөө алхан одоо илүү их цаг зарцуулдаг. Тэр үрдэн болгоноос одоо маш их гоё тийм амьдралын аз жаргалын ташаал талархал мэдэрдэг болохоор бид яг түндэ илүү их цаг гаргадаг.